А намайг Мегмус сүрэн гэдэг. Манай хам бүл 8 улаа, аав ээж, дүү нарын хам тамтардаг. Ээж мань өндөр насны тэтгүрт байдаг. Аав цэргээ ингээд механикаар ажилладаг. Тэгээ дүү нар мань оюутан. А Улаанбаатар багш их сургуульд, Монгол улс их сургууль, Арангам багш их сургуульд тус тус. А би 2005 онд Говьтай аймгийн Ангаах ухааны коллежийн бага эмчийн ангийг төгссөн. Тэгээ 2006 оноос нэгдсэн эмнэлэгт, Цахан аймгийн нэгдсэн эмнэлэгт одоогоор лабораторийн тасгийн цахим бүртгэгчээр ажиллаж байгаа. Өглөө 6:30 минутанд босоод тэгээ өглөөнийхөө цайг бэлтгэчээд ундаа уугаад ажилдаа явдаг. Өглөө 8 цагт бид нар ажилдаа бэлэн байдаг. Аа тэгээд ажлынхаа нөгөө цагийн бүртгэлээр одоогоор нөгөө 8 цагаас аймгийн ойтой холбогдуулаад өглөө 8 цагаас ажилдаа очиод ороо 5 цагаас тарж байгаа. Аа яг 9 цагтаа явах юм бол ажиллах юм бол ороо 6 цагт тарж иртгээ. Оноос эхлээд айпа байгуулга байдгаа гэдэг мэдсэн. Тэгш дүүрэн баг зэрэг мэднэ. А яг аймагтаа байгаа тэгш дүүрэнгийн төлөөлөгчийг бол мэддэг. Тэгээд бас цаг цав баг мут байдаг учраас тэр бүр тэгш дүүрэн хөтөлбөрийн юунд хамт олон яг очиж хаяа ажиллагаа зохиоход хаяа л оролцож байснаас яг бүрэн дүүрэн оролцдог. Энэ тэгш дүүрэн хөтөлбөр ер нь цаас цаастаа үргэлжлүүлээд ажил нь явагдаад байвал бас бид нарт бас зөндөө ач холбогдолтой. Мөн одоо жишээл тулгуур хитний бэрхшээлтэй хүмүүс бас нөгөө тэргэнцэр нэтрэ зүйлүүдийг бас олгодог юм байна гэж би ерөнхийдөө ойлгосон. Тэгээд тэр бол бас их боломжийн цаашдаа бас үргэлжлүүлж ажиллах их цохимжтой. Надад тулгараад байгаа бас бидний хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань эрүүл мэнд бүх одоо толгомдоод байгаа асуудлыг шийдэж өгдөг болоосай л гэж бодож байна. Өөрийнхөө мэрэгчлийг дээшлүүлээд тэгээд хүнтэй адилхан одоо хүнээс тутахгүй тийм л амьдрахсал гэж боддог тоо. Би одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэний хуульд зааснаар 111-1, 111-3 гэх мэтчилэн хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын цаг өдөр 7 цаг байх ёстой гэд хууль төрмийнхаа дагуу би хуулийнхаа эмгэгтгэлийг аваад тарга дээр ороход намайг тийм үл ойшоосон. Өөрөө завгүй байсан уу тухайд яг ерөнхий дарга бол эмч бол хүлээж аваагүй. Тэгээд би эрүүл мэндийн байдал бас их олон цагаар ажиллахад ачаалттай. Миний ажлын хувьд маш их ачаалттай байдаг учраас би энэ байдлаа эмчилгээ эрхэлсэн орлого дарга дээр хилээд үнэн байдлаа хилээд хуультайгаа танилцуулахад бас хүлээж авсан. Ингээд би саяханаас 6 сарын 15-наас эхлээд ажлын цаг хоригдуулах буюу ороо би 4 цагаас өглөө 8 цагаас ажилд ороод ороо 4 цагаас тарж байгаа.